За миний царай төсчнийх гоё биш байна л да. Гэхдээ манай ээж намайг бичлэг хийхдээ мухаа ингээд хамарныхаа нүхэн дор хоёр нүхэн дор камера тавьчаад тэгээд пиавуулаа шээс хүрээд мэн тэгэл нусаа татаал нусаа нийгээл энэ төр ингээд айгу бүдүүлэг бичлэг хийгээд ингээд шүүмжилсэн болохоор тэгээд нэг жоохон айтайхан шиг царайтай байх гэж хичээж ин данж байгаа байдал маань ийм л байна л та. Өөр аргаалга тэгээд дандаа одоо ингээд улс төр утаа уур уцаар Улаанбаатар гэсэн юм ярьж байхаар би өнөөдөр хувцас зэгцэлж байгаа. Хувцас ч юм уу ер нь юмаа зэгцэлж байгаа. Тэгээд юмаа буулгацсан байгаа. Бүх өрөөгөө буулгацсан байна. Тэгээд одоо буцаага зэгцэлж байгаа. Тэгээд бас зарим нэг хувцснууд болон хэрэгтэй хэрэггүй юмнуудаа ялгаж хаях маш их хүнд мөч над дээр ирээд байна. Тэгээд энэ мөчөө та бүхэнтэйгээ хуваалцдаг юм уу гэдэг. Зүгээр байж хахаар бас влог хийвэл арай сонирхолтой, арай хөвгчлөлтэй юм болов гэд. Тэгээд хувцаа юмаа ялгангаа бас шинээр авсан хувцснуудаа үзүүлнэ. Тэгээ жоохон заримдаа ч гэсэн нэг юм easy, ийм октын, ийм хөнгөн иймэрхүү бичлэг хийвэл бас зүгээр юм болов гэд. Тэгээд би одоо авсан хувцснуудаа үзүүлнэ. Тэгээд бас хуучин хувцснуудаа үзүүлнэ гэж бодож байна. За тэгээд одоо болохоор би тэгээ надад ядаж чадахгүй хувцсан ингээд үзүүлчмээр хувцсан ингээд үзүүлээд хол мол ингээд талхачмаар зай энэ төр байхгүй манайх. Одоо нөгөө Бритни шиг юм амар цайз мэйз амьдэрдэг бол ингээд ийшээ тийшээ ингээд гүйж мөгөөд ингээд тахгүй. За ингээд миний ингээд хамгийн сүүлд авсан хувцснуудын нэг болохоор энэ ийм палаж байгаа. Тэгээд нөгөө нэг ийм балетчных шиг ийм эсхүүртэй энэ би ер нь бол хөвчлэн Заарагаас хувцас авдаг. Заарагийн Жуди хямдрлаас нь очиод ухаж агаад хэд юм авчдаг. Тэгээд сая энийг хямдрлаас авсан ганц хоёр өмнөдөө үзүүлэх гэж байгаа. Тэгээд энэ палажиг болохоор надад цагаан байдаг. Цагааныг нь би 100 өмсдөг. Тэгээд бас харан байсан болохоор би авсан. Тэгээд айгу гоё харагдтiin. Ер нь ямар ч хүн өмссөн, ямар ч биетэй хүн өмссөн гоё харагдана. Тэгээд би ч одоо сандраад байгаа маш юм бэ. Тэгээд сая хүртэл энэ нөгөө нэг Instagram-ийн ман зурган дээр энэ палажаас зөндөө явж байгаа. Тэгээд тэрийг бас харсан хүмүүс байгаа. Манай нэг найз бас надад энэ палаж бас байгаа гэж бичсэн байсан. Тэгвэл яах вэ? За тэгээд ингээд гоё өндөр олж ингээд харагдвал гоё юм тий. Ийм энгийн мөртлөө сонирхолтой. Энгийн мөртлөө сонирхолтой. Ийм палаж бол хамгийн ихний номер байлаа. За тэгээд энийгээ пауз авч агаад хувцснуудаа өмсч үзүүлэхээс. За би уг нь сүүлийн үед нэг хөөхөн обруч зүгээд байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг зөвх гэсэн чинь олдохгүй байна. За тэгээд хоёр дахь цамц нь болохоор нэг ийм поло юм шиг ч гэж поло. Тэгээд поло урт ханцуутай. Тэгээд бас ажил дээрээ өмсч болно. Би одоо яагаад амсгаад байна. Ажил дээрээ өмсч болно. Ажил дээрээ биш байсан ч өмсч болно гэж. Жирийн үед өмсч болно. Тэгээд ийм нэг ийм зөөлхөн зузаан материалтай. Ер нь бол хавар намар өвөл ийм хавар намар өвөл ийм ажил дээр л яг өмс цоходлыг тохиромжтой юм шиг байгаа. Тэгээд
Өөрхийдөө хамаг юм жоохон болтойгаад байна уу да? Жоохон болтойгаад байна уу да? Одоо ингэ жоохон бие барьж байгаад үзүүлээ. Энэ цамд болохоор 2 дахь нь. Окей. За 3 дахь нь болохоор ийм бронзон, монголоор бол бронзон ийм MAC. Гэтэ энийг сонио. Надад ингээд таарж байгаа юм шиг хэрнээ. Энэ таарад байгаа юм шиг хэрнээ. Энэ суган дээр нь ингээд сул байгаад байгаа. Ингээд нэг сонио. Тэгээд миний биений хэлбэр болохгүй байгаа мó эсвэл энэний хэлбэр болохгүй байгаа мó. За ямар ч байсан нэг иймэрхүү. Тэгээд наано цаано нэг тийм санаандгүй шоуддаг шүү дээ. Нэг төлөвлөөг байж байгаа санаандгүй шоуддаг өдрүүд байдаг шүү дээ. Тийм өдрүүдэд те яг ийм энэ макийг өмсөл зүгээр одоо нэг гарна. Тэгтээ цаашаа шоудчих магадгүй, шоудахгүй ч магадгүй. Тэгтээ яг шоудахыг болохоор тийм амар too much усаж болохгүй. Гэхдээ бас ингээд нэг emergency club орох тохиолдолд тэ emergency гэхэр чинь яаралтай гинтийн клуб орж бүжиглэх ёстой болол энэ макийг дотоороо ингээд нөгөө нэг юм даруухан цамцныхаа дотоор нь ингээд өмссөн байвал зүгээр танд тус болно. Тэгээ та шоудсан ч болно, шоудахгүй ч гэсэн болно. Окей. That's it. За энд ингээ бас нэг энгийн нэг мак байна. Энгийн нэг мак. Би нөгөө нэг гоё обруч хайснаасаа болоод ингээд сандраад улаагаад халууцаад ах юм. Яа тэр обруч олохгүй юм бол дөнгөж сая ер нь бол ойрхон хэрэгжилж байгаа тусмаа олддгүй л дээ ер нь. За. Тэгэд нэг мак оллоо сая бас шинээр авсан. Энэ болохоор за чи ажил дээр байгаа. Тэгтээ заримдаа ажил дээр ингээд халууцаад идэг. Тийм үед ийм задгай ангиртээ цамцныхаа дотор өмсчүүлэн тэгээд энэндээ ингээд хальт зүгээр ахаар нэг ийм ургамалтай. Тэ. Энэ бол ингээд зүгээр ингээд байхаар зэрэг хин ч юу ч биш тийхтэй. Хин ч юу ч биш. Өөрөөхөө хэлж болтгүй гэсэн үг хэлчих юм аа. За. Окей. Тэ энэ болохоор зүгээр л нэг. Энэ болохоор би бүр яг л офисын энэмэнэ ихчмэгч гэж хэлмээргүй л байна л да. Тэгтээ яг тийм болох гээд байгаа л байна шүү дээ. Тэг гар марн жоохон бүдүүрээд энэ төр явчих хэвчээ тийм. Окей. За энэ балай обручийг хайсаар байгаа тартаа би бүр хөлс мэс гараад байгаа юм шээ. За ингээд дараагийн топ болвол энэ одоо юу мэрч юм бэ те? Би ингээд доогроо юм зүгээр юм офисын хар өмд өмссөн байгаа заяа. Тэнгүүтээ нэг юм гудалтай байгаа заяа. Тэнгүүт би болохоор энийг ингээд окей чи офисын ажилтай өдөр тутам 9 to 5 ажилтай. Тэгээд оройгоор хүн алхахтаа өмснө. Ингүүл Терминатор ихнэр эсвэл секси махны лагч. Аль нь ч байж болно. Тэгээд бас хөөрхөн залуухан бол биш.
дагаад галзуураад байна уу та? Миний тэгтээ бүжиг яг ингээд баарнд яг нэг ихч Монголд ингээд ихчнэр яг адилхан хөдөлдөг байсан. Тийм хөдөлгөөн орчиж байгаа ингээд яг нэг Монгол яг нэг тийм Монгол эмэгтэйчүүдийн нэг юм бүжгийн хөдөлгөөн байдаг ш нэг юм тийм хөдөлгөөнтэй болчихжээ. Одоо тэгэл яг л насандаа явж байгаа юм байна л та. Гэхдээ зарим өнцгөөсөө болоод би та айгүй харагддаг. Дагууч байхад залуухан харагддаг. Би ч одоо сая 34 хүрчлээ шүү дээ. Тэгээд энийг ингээд уртлаасаа ингээд нэг секси юм өмссөн юм уу гэж тэгэхээр зэрэг артлаас нь нөгөө авгаа махнууд нь Too fucking cocky, baby, I'm so fucking cocky. Too fucking cocky, baby, I'm so fucking cocky. Too fucking cocky, baby, I'm too fucking cocky. Too fucking cocky, baby, I'm so fucking cocky. I got so many M's in my bank account, I can't even count them. Too many wheels, way I switch. За би сайн нөгөө нэг махны дэлгчийн хувцас тэрэндээ жоохон бүжиглээ тэгээд сайн тайлахтаа хамаг хөлс басаа урсгачлаа. Хэрвээ энэтэй шоудах юм бол энэтэйгэл унтах юм байна. За хэрвээ энэ саяны харыг өмсөх юм бол хаа. Арай хийж тайллаа ш. Энийг ингэ тэршгээр нь тайлаад ингээд шууд хийдсэн. За энийг хэрвээ ингээд өмсөж шоудах юм бол тэр өдрөөлөө тайлна гэж байхгүй мэн. Тэгээ энэ тэгэл унтах юм байна. Гэхдээ яг уу дэжгүй жоохон шоуны мэдрэмж авчлаа нэг хүмүүссэн чи тийм болохоор явж исэн дундаас үлдээ бүжиглээ жоохон хадуураад жоохон бүжигний пауз авчлаа. Тэгээд энийг одоо болоод ингээд дууслаа. За тэгээд одоо болохоор энийг ер нь бол дангаар нь ингэж өмсөхгүй л байх л та. Яа зүгээр энэ ноос яа халууцах юм. Нөгөө оберч болохгүй байгаа болохоор зүгээр энийг шиглэр ингээд оберч зүчтэй. За энэ болохоор ийм носон маг. Тэгээ ер нь бол би ийм хар зүгээр ийм дан плейн хар цамцсан дээр хар цамцсан дээр би ер нь бол лог хийж байгаа мартаад жоохон тийм
шоу алцгналтын мод нь орчлоо шүү. За тэгээд энийг бас зараагаас авсан энэ юмнууд нь болохоор бүгдээрээ ер нь бол зараагийн. Тэгээд айгу cute. You are here. I wish you were here. За энэ хоорондоо тэгээд өөр юмнуудыг бас үзүүлчихье. Бас зараагийн ийм малгай авсан. За ингээд энэ болохоор носон бас носон малгай. Тэгээд дээрээ юм жоохон хатгамалтай. Тэгээд тэгээ яг хөөрхөн. Энэ малгайны онцлог нь болохоор хатгамалтай, дээрээс нь хатгадаг. Духаж ингээ хатгаад захнуулаад энэ тийм болохоор ерөнхийдөө бол ингэж үсгэх юм шиг. За ингээ бас нэг энэ байгаа юм харуулж. Энэ болохоор энийг болохоор Pull & Bear авсан энэ үнийг. Тэгээд би ер нь бол Pull & Bear авсан. Тэгээд өөрийгөө амар гоё уурт нэрийн хөвлөгээ бодсон юм шиг байлаа. Ийм өмд авсан. Тэгээд би өмсгөр ингээд эднэрний ингээд ангаагаад тэглэж ер нь амар нэрийнх нь л хөлтэй байх хэрэгтэй юм билээ. Тэгээд энийг буцаах гэжсэн чинь сая би vacation хийгээд буцаадаг өдрийг нь өнгөрөөцсөн. Тэгээд одоо буцааж болохгүй. Тэгээд авах нь бол аваарай, нэг зарж байгаа шүү. Окей, турхаа нэрийнхэн хөлтэй хүмүүс нь авч авах. За. Энд бас нэг юм байна. Энэ болохоор би цаараа сая 2 цүг авсан юм. Ер нь бол 3 цүг авсан энэ дүнг цайхан бол. За тэгээд сний болтой яасан юм. За энэ болохоор 100-ны цүнх. Тэгээд зүгээр нэг айгу хөнгөн ингээд хөөрхөн энэ дотроо нэг юм карматай. Тэгээд 100 ингээ явахаар айгу хөөрхөн байгаа зү. Энэ болохоор нэг цүнхэн. Хоёр дахь цүнхэн болохоор энийг би маш их уурж байгаа сүүлийн үед. Энэ түрүүний цагаантай яг адилхан хэлбэртэй. Ийм хөөрхөн бомбаг юм. Окей. Бомбаг юм шиг. Тэгээд бас хөөрхөн том. За. Тэгээд come on. Are you for real? За тэгээд энэ болохоор what the fuck. Dude. За энэ болохоор би болвол намайг бол урал өнгөлөгчгүйгээр төсөөлөх аргагүй. Яа за. Окей. Намайг бол урал өнгөлөгчгүйгээр төсөөлөхийн аргагүй. Би бол өөрийгөө урал өнгөлөгчгүйгээр төсөөлөхгүй. Тэгээд би сая ийм хөөрхөн энэний юм төлхөрний осор авсан. Тэгээд энийг ингээд цүнхэндээ зүчин. Тэгээд энэ болохоор ийм энэ ингээд төмөр. Тэгээд энэнийг нь дуусгаар нь шинийг аваад ингээд хийчин. Тэгээд надад энэ Carmex бүр амар их байгаа. Ер нь надад уруулын өнгөлөгч, уруулын будаг, уруул өнгөлөгч, ер нь уруулын юмнууд надад бүр амар их байгаа зүгээр. Яг үүндээ тоолвол 50%, 100 жагааж магадгүй. Жишээлбэл яг одоо байгаа миний энэ замбраагүй ширээн дээр зүгээр би ингээ нүдэн анал ингэхэд зүгээр ш надад шууд баригдсан зэрэг. Тийм болохоор жишээлбэл энд ингээд нэг юм уруул юм болдог юм за. Энэ болохоор бүр шинэ юм байна.
Яг энэ өнгө жишээлбэл надад зөндөө олон байгаа. Тэгээд ингээд задлсан задлаагүй шинэ минь ингээд янз бүр байгаа. Тэгээд энд нэг юм лабелогийн нэг юм байна. Энэний мини нэ. Энэ жижигнэн cherryтэй. Энэ болохоор гүзэлцэнтэй. Энэ тийм вазелины нэ. Гэх мэтчлээ ингээд уруулын юм бүр надад 1999 байгаа. Тэр энэ энэ хоёроо энэ одоо ингээд дуусж байгаа хоёроо. Энэ нэг жижигхэн мини нан энэний ананастай байна. Өөр яа тэр харж байна. Энэ болохоор Victoria's Secret-ийнх. Энэ болохоор Maybelline-ийн уруулын будаг. Энэ болохоор энэ одоо 10,000 жил болж байгаа гэхдээ яхад ятад гэт. Энэ байна. Энэ гэх мэтчлээ. Энэ бол зүгээр л наад зах. Наад зах харж байгаас би бүр ингээд literally наад зах гэдгийг үзүүлж байгаа юм. Би наадлын цахаас хотл юм биш үү? Ингээд очив. Тэгээд also it says how messy I am. But I'm too messy. And I'm too fucking clean. Миний 3 дахь зүг болохоор юм байна. Энийг болохоор би сая Spain vacation хийж авсан. Энийг болохоор ингэж өөрж болно. Тэгээд бас ингэж тойл гэд нь уруулаа бодохдоо ингэж тайланд харж байгаа юм шиг тайланд харчихна. Тэгээд бас урт өөрдөг юутай осортой. Тэгээд зөндөө олон керматай 10,999 керматай. Дээрээс нь oh my god the best thing is энийг ингээд нээж аваад тэгвэл энэ дээр энийг ингээд хангалахаар А4-ийн цаас ордог. Алцгар. Тэгтээ бас ажилтай. Okay. That's me. Yeah. Ажилдаа явж байгаад яг түрүүнийхтэй адилхан. Ажилдаа ингээд явж байгаад эсвэл ингээд нөгөө урт үрдгийн ингээд үрээд ажилдаа явж байгаад ажлынхаа цаас мэс хичээд орой урт үрдэг санаанд түрүүний нөгөө нэг боронзон мак биш үү? Тэрийг өмсөд тэгээд энэ цүнхийг үрэх юм бол яг санаанд явж байгаа шоудуудыг тохиромжтой яа тэгвэл энийг ингээ уртаар нүүрж ажилдаа очиод оройн болохоор осрын дотор нь хийгээл. Okay. Let's go. Let's get wasted. Тэгээд ер нь миний цүнхнүүдийг болвол ингээд би одоо хадуураад бүр нэг сая шин авсан биш угаасаа байсан юмнууд үзүүлээд яадаг юм шиг заагүй. Тэр яг за ингээд миний цүнхнүүд ерөнхийдөө бол нэг юм би ер нь хиймэлхүү юм шиг байлаа нэг юм өнгөлөг гэх юм ааш өнгөлөгч гэж. Энэ болохоор Cruella-тай цүнх. Cruella-тай цүнх энэ болохоор Phoenix бас Rainbow-тай цүнх. Энэ болохоор Cruella энэ нэр нь юм блэ? Ursula тэгээд нөгөөх нь юм блэ? Окей. Тийм цүнхнүүд ээ. За би одоо жоохон хадуураад шүү. Тийм болохоор дараагийнхаа хувцсыг өмсөе. Би мөрөөлж мөдө зүн харж байна. За энэ болохоор нэг юм sheer гэд нэг юм тэг ингээд хальт гэрэлтэд байгаас тэг ингээд амар нимхэн материалтай амар нимхэн материалтай би нэг буруу өмсчихгүй яа чи нэг сонио өргөдөх юм. Тэгээд ийм гэдэг ямар ч гэсэн нэг жоохон янз бүр болж байгаад ингээ ууж маяад ингээд өмсдөг нэг юм топ байна. Энэ нэг л эвгүүл өмсчлөө гэхдээ яг уу. Тэгэхэд зуны орой. Тэ
Зуны арай л өмсөндөө өөр хэлэх үг алга. Энэ шилийг зөвл тэнэг байна уу? Их бас биш байна тий. Гэхдээ яг бас нэг биш бас биш байна тий. Окей. Ийм. Яа. Луцаатай шүү. За тэгээ надад ер нь бол амар их хувц идэг болохоор амар их жишээ юм. Гэхдээ ер нь бол их хувц идэг болохоор би одоо ингээ хувцнуудаа зэгцлээд тэгээд хувцаа зэгцлэн гэдэг чинь бас ер нь л өөртөө бас зэгцэлгээ хийж байгаа байхгүй юу. Тэгээд одоо яадаг үл энэ хувц юмнууд маань эд хогшилнууд маань надад ачаа бараа дарам толоод байгаа болохоор энээсээ салах гад би хувцас янзалж байгаа. Тэгээд юу ярих гэж нэг ярьлаа. Тэгээд одоо ингэ нөгөө янзалж байгаа болохоор надад яг аль юмдаа би үнэхээр дуртай вэ? Алинд нь би нэг дуртай биш вэ? Алийг нэг хаяул чадах вэ гэдэг чухал асуултууд ирж байгаа challenging үе байна. За тэгээд юма янзлан да. Анан ингээд юма янзлан да одоо. Окей. За энэ болохоор бас ингээд official хувцас. Тэгээд би ер нь бол миний хувцалд өвөл нэг иймэрхүү байдаг. Ингээд дандаа урт ханцуутай цулгаар хар цамц ер нь бол заавал өмсдөг. Тийм болохоор ер нь ингээд дотоороо юм өмсгүйгээр гадуур нь дан цамц дан юм өмсөн гэж хийзээч байхгүй. Бүр даанаас нь цамц зэсэн ч гэсэн дотоороо ингээд нэг бидээ ингээд нэг наалтцтай юм дотоор юм гоё юм даун цамц өмсчиж ингээд би мисиггүй гоё яадаг. Тэгээд тийм ер нь ингээд нэг юм би ингээд сийгээд сонирхоод байдаг шүү дээ. Тийм юмд ерөөсөө байж чаддгүй тохгүй. Гэхдээ яг би энийг болохоор яг тэгж дандаа өмсдөг. Тэгээд би энийг зүгээр үзүүлэхийн тулд ингээд өмсчлөө. Энэ болохоор бас ингээд ийм нэг носон юм шиг материалтай. Гэхдээ носон бол биш л дээ. Полиэстер л хальтаа. Полиэстеринтэй. Тийм. Ийм нэг мак байна. Тэгээд энэтэй төстэй материалтай төстэй загвартай нэг цамц байгаа. Тэгээд надад амар таалагдсан байхгүй бүр амар таалагдсан даанч. Гэт нөгөө хямдралаар авсан болохоор миний размер байгаагүй. Тэгээд уул нь энэ миний размер л та. Тэгтээ би таргалаад дээрээс нь Zara бас ингээ хувцснуудаа жижигрүүлээд тэгээд бит хоёр ингээд хиндээ ингээ таарахгүй байгаа. Тэгээд тэгсэн ч гэсэн би авцсан. Тэгээд надад энэ багдж байгаа. Тэгтэл би өмснө. Тийм. Окей. Тэр цамц маань бол энэ. Тэгээд яг тийм амар бол багдаагүй л те. Зүгээр л ингээд би яг одоо нөгөө нэг энийг байхгүй гэж төсөөлнө шүү дээ. Одоо ингээд өөр юм зүгээр юм мак эсвэл нөгөө нэг хар юутай ханцуутай цамц ч юм уу тий. Энийг энэ нас байхгүй шүү дээ. Ийм. Окей. Энэ бол гоё ягац. Энэ болохоор надад бүр хамгийн түрүүнд таалагдаад миний хамгийн түрүүнд шопинг картанда хийсэн хувцас ахгүй юу? Гисэн авч нөгөө размерыг нь авч чадаагүй. Гэхдээ яг уу I still have it. I have it on me. This is here. It's here. It's on me. So it's okay. It's okay. Тэгээ яг уу бас нэг юм гэвэл энэ надад ингээд жоохон бариуд байгаа болохоор дээрээс нь полиэстер болохоор probably recycled. Тийм болохоор ингээд биенд амар гоё наалтцтай бол биш. Ингээд нэг биенд ингээд нэг амар гоё бол биш. Ингээд жоохон дарамттай мэдрэмж өгöd байгаа гэх юм уу. Ингээд нэг ер нь бол пластик гэдэг нь ингээд жоохон мэдрэгдээд жоохон дарамттай мэдрэмж өгöd байгаа. Гэхдээ одоо тэгээд гоо сайхан золиос хэрэгтэй. Окей.
За тэгээд ер нь бол юмнууд маань дуусч байна. Тэгээд би ч гэсэн ядарч байна. Тэгээ энэ болохоор би саяжингаа өмссөн. Одоо харж байна яг ингэж байгаа байхгүй нэг юм. Ингэж байгаа байхгүй юу? Ингэж байгаа болохоор нь уур хүрээд байгаа байхгүй. Гэтэ одоо яах вэ? Уг нь айгу дуртай байгаа байхгүй. Тэгээд надад нь таалагдаад байгаа байхгүй. Тэгээд данч миний ингээд зүрхийг шархлуулаад байгаа байхгүй. Ингээд хамаг юмнууд нь унаж мунаад ингээд би ингээд хайрлаад багт чинь ингээд муухай ингээд бөөстөж мөсөд энд нь ингээд энэ юмдаа ингээд өргөдөд. Гэхдээ энэ цамцч биш бүр ингээд бүр ноосон цамцч биш тэрнээс амар зузаан тэрнээс амар хүнд тэгээд амар гоё гэдэг шиг. Ямар гоё юм бэ ёо стэнэр. Ийм гоё. Энд ийм гоё юм зумтай энд ингээд ийм юм зумтай. Айгу гоё ягац. Танчин маань ингээд нүгөр ингээд бөөсөж мөсдөд. Тэгээд юмнууд нь ингээд орооцолтоод ингээд сулгаагдаад тэр нь жоохон хэцүү байгаа. Тэгээд энэ гоё юмнууд нь ингээд нэг нэгээр унаад байгаа. Тэр нь хэцүү байгаа. Гэтэ яг хуу ер нь бол яг хуу ингээд байж л байна тийм болохоор зүгээр хаа. Тэгээ нэг би амар их хүмүүссэн сая. Ау. За тэгээд ерөнхийдөө бол дуусж байгаа юм уу да. Ахаад нэг хэдийн юмнууд байгаа л да. Гэхдээ тэднэр нэг тийм not worth it. Нэг зуны палаж тэгээд тэр нэг тийм амар нуруу муруу гарсан тэгж хүн амьтанд хариу мэрунгаа харуулж чаах дээ. Хус. Заавал зургатаар харуул яах вэ? За, энэ болохоор түрүүний нэг хамгийн түрүүнд өмсөн хар палажны цагаан нь яг адилхан юм. Энэ яг ингэрэл жоохон өөр. Түрүүний болохоор ингээд жоохон ингэрлэггүй юм байсан. Энэ болохоор ингэрэн зүгээр юм. Тэгээд яг хөөрхөн. Гэтэ ер нь бол нэг Zara-гийн хувцснууд ингээд гой бихтэй туранхай хүмүүст л зориулсан. Тэгээд бас тийм өдөр тутамд гой өмсөд хахаар тийм practical хувцснуудаас биш. Тэгээд насны хувьд ч гэсэн хязгаартай ер нь нэг 40 мөч хүртэл өмсөх байх тоо Zara Mara-гийн хувцсыг. Тэгээд угаасаа ингээл гизмэс нь ингээл богинсал ингээл юм ингээл жижигрээл чадгаал ингээл ирчихлээ. Тийм болохоор энэ жил миний сүүлийн жил ч гэж магадгүй Zara-гийн хувцс өмсөх гэж. Тэгээд яхаа зарим нэг хөөрхөн юмнуудаасаа ингээд та бүхэндээ ингээд сонирхууллаа. Тэгээд муухай ингээд нөгөө амар юм эмо им улс төр тэгэл нөгөө ээж аав маань намайг гэсэн. Тэгээд тийм юм ярихгүй тэг ээж маж манаас жоохон гомдоодох шиг байл шүү дээ. Одоо ингээд чамайг нэг амар өсгцэн юм шиг л чи одоо манай аав ээж хатуу байсан гэж яриад байгаа юм гээд. Яг хөө тэр чинь нөгөө нэг ари өөр талаас нь ярьж байгаа юм л та. Тэгээд тиймэрхүү юм дандаа ярьж ахаар гэж бодоод өнөөдөр нэг жоохон easy алцгаар бичлэг хий гэж бодсон гэдэг. Юу л болчихв да. Сүүл рүүгээ би жоохон толгойч эргэжлээ. Одоо ингээд энэ хувцсыг яана авах юм бэ? Тэгээд үргэлжлүүлээд одоо би энэ хувцснуудаа ялгая, хаяа. Тэгээд би ер нь бол юмаа ерөөсө хайж чаддаггүй төрлийн хүн хүмүүс ч гэдэг. Тим төрлийн хүн, юм төрлийн хүн. Тийм юмаа хайж чаддаггүй тим төрлийн хүн. Тийм болохоор амар их дээр үе хувцснууд байгаа надад одоо ингээд бүр Монголд байхдаа өмсөжсэн одоо ингээд 13 4 жил өмссөн хувцснууд 13 4 жил хэрэглэж байгаа юмнууд тэр ихтгэе хэл ингээд нэг биений юм спрей энтер үйдэн шүү дээ. Одоо нэг юм Victoria's Secret-ийн жижигхэн спрей байгаа заяа. Тэр мэрийг одоо би бүр ингээд I'm so sorry. Тэр мэрийг би бүр ингээд 20,000 жил ингээд
угаасаа ингээд тиймэрхүү юм амар хэрэгэлдэг болохоор ингээд бас дуусахгүй болохоор хаяхгүй тэгээд амар их тийм хэрэгэлдэг новшнууд байгаа. Тэгээд хуучин юм аяруусаа хайж чаддаггүй. That's why I'm still with my husband. Тэгээд өнөөдөр зөрөгтэйгээр хайна гэж найдаж байна. Хаяхгүй бол тэгээд сүүл рүүхээ ингээд юм үзэж байгаад овоороод юм үзээд хадуураад тэгээд ингээд юм ухаад тэгээд альбом үзээ суучих юм шиг штэ бас тэгж магадгүй л ах тэгээд тэгнэ гэж найдаж байна. Би нэр хамгийн сүүлд ганц авсан шилдэ миний сүүлд бэлгэнд авсан нэг юм үзүүлчих тийм үү амар хөөрхөн шинэ пүүзтэй алсан. Пүүз гэж ярих нь одоо зөв юм болов хүмүүс пүүз гэж ярьдаг юм одоо. Шинэ пүүзтэй алсан. Тэгээд энэ болохоор миний төрсөн өдрийн бэлэг. Тэгээд Nike Cortez энэ болохоор миний бодлоор limited edition хаа. Тэгээд амар хөөрхөн эндээм зүрхтэй. Эндээм ягаан юмтай. Тэгээд эндээс юм зүрхтэй. Тэгээд энэ ягаан бол миний бүр favorite all time favorite color. Эндээс нэг хөөрхөн Apple. I don't know why it's Apple. Like Apple and Nike collaboration or something. Тэгээд эндээм ингээ зүрх мөрхтэй. Тэгээд ийм хөөрхөн болохоор тийм амар хайртай байгаа одоо ингээд хамгийн сүүлд асан бас шинэ pair of shoes гэл энэ байгаа. Тэгээд okay, that's it for now. Thank you for paying attention and I hope you enjoyed it. Okay. Thank you for watching and see you next time.